дахиад эхэллээ шүү. Яа, гүү байхыг харалцлаа. Бас саах маа. Тэгэл одоо бүгдээрээ амралтын байдалтай байна дөө. Эний дараа тэгээд хөн гаргаж ивцэн гэсэн. Тэгээд өнөөдөр яа, самдарчлаа. Ши Украин ширийг хатаж хагас бүшээ дутуу бол тусруулсан, түүгээ бол тусруулсан арьсаар хийдэг. Гэр чинь биш штэ, манай дээр үйс уламжилж ирсэн болохоор. Аа, би бүр дээр юу ярих гэдэг юу ч мэдэхгүй байна. Тэгээд гэр барайл одоо хөн гаргахч яа тэгээд. Юу бастар гоё нөө. Тэгээд өнөөдөр юу нэх гоё байна, гадаа цайхан байна. Энд ирс юу нэх гоё байна. Гоёс гэж юм бэ, ер нь Бэлё. Next time.